Сайн байцгаана уу? Монгол Цэргийн нэгдсэн холбооноос нэмгэрэг бүрийн уран зохиолын явуулдаг уран зохиолынхоо уншлагыг эхэлж байна. За энэ удаагийн ярилцлагаар бид нэр Японы зохиолч Мишима Юкогийн Алтан сум романы тухай ярилцсанаа. За Мишима Юко 45 наснаас алсан хүн 1970 он хүртэл энэ хоорондоо 40 арман 18 жүжигдсэн. Энэ арманууд нь Японд төдийгүй барууны ертөнцүүдэд олон кино болсон. Ингээ ямар зохиолоор кино хийдгийг гэхээр дэлхийд бас нэг хэмжүү байдгийн байна. Их сайн болсон зохиолоор кино хийдэг ёстой юм байна. За энэ номтой холбоотой би танаас бас хоёр ном харуулахыг хүсэж байна. Нэгдүгээрт манай соёлын гавьяас зүтгэлтэн аюулсны бичсэн Зэн буддизм амьдралаас ангижгүй гэсэн ийм ном хоёр дахь удаага хэвлэлдээд явж байна. Яагаад энэ номыг харуулж байгаагүй бол Японд 8 дугаар зуунаас эхлээд 90-өөс өмнө буддизм дэлгэрсэн. За 8 дугаар зуун дээр нь буддийн шишнийг Япончууд төрийн шишин болгосон. За энэ үеэс эхлээд Япончуудын дунд буддизм янз бүрийн улсгал чиглэлээр дэлгэрсээр одоо хамгийн сүүлд нь Зэн буддизмын улсгал өнөөдөр их нэр хүндтэй байгаа. За барууны орнууд ч гэсэн Зэн буддизм их нэр хүндтэй болсон. За гурав дахь танад харуулж байгаа ном бол боловсролын их сургуулийн Юсопийн багш Саран Цэцгийн бичсэн Японы бясалгал сэтгэлгээний тойм гэсэн ийм жижигхэн номыг харуулж байна. За энэ номноос бид нэр Япончуудын түүхэн замнал, Японд ямар шашин, Юсоп үзэл дэлгэрсэн талаар тоймыг үзэж болно. За ингээд өнөөдөр бид нэрийн ярианд яваарай. За Мишима Юкогийн Алтан сум арман янз бүрийн бодол санаа дагуулсан ийм сонирхолтой бичигдсэн гүн гүнзгий философи ном гэж би хувьдаа бодож байгаа. За Алтан сум арманы үйл явдлыг бид нэр эхлээд авчихсан та нарт сонирдуулна. За энд одоо хөдөөгийн жижиг сүмийн эзэн аав нь өөрийнхөө хүүд Алтан сумын тухай ярьж анхны үнцэнтэй дурдтгал гоо сайхны мэдрэмжийг төрүүлсэн байдаг. За тэгээд энэ номыг ярьж байгаа жаалхүү бол бүр багасаа Алтан сумыг сонирхож түүний гоо сайхныг сургаар биширч ирсэн. За Алтан сумын талаар сурах чиглэлдсэн материалуудыг уншиж энэ хүү ер нь амьдралд энэ сумыг нэг очиж үзэх юмсан гэсэн бодол сэтгэлтэй өсөж эндээсэн. За ингээд аав нь удалгүй өөрийнхөө хүүг Алтан сумын эзэн өөрөөр хэлбэл хамб доценттэй авчирч танилцуулаад за тэгээд тэр хүүгээ Алтан сумд хамбын шав болгосон. За ингэснээр хүү өөрийнхөө мөрөөдөж байсан Алтан сумыг одоо дэрэгдээс нь харж бишрэх ийм амьдралын азтай сайхан учрал тохиолдсон. За хүү ер нь бас тийм төрлөхөөс eerүү хүүхэд одоо үеийнхийнхээ дунд найз нөхөд байхгүй. За тийм өөрөөр хэлбэл өсгийн бэрхшээлтэй учраас үеийнхийнх нь найз нөхдөд тоодгүй харин доор дохуу хийсэн маягтай ингээд олны дунд ганцаардмал өссөн ийм хүү байгаа юм. За ингээд Алтан сумд ирснээс хойш энэ хүүхэд одоо өөрийнхөө үеийнгийн олон банд нартай нэг шавийн нэг хамбын шав болж танилцсан гэдгийг боловч тэр дотроос одоо хүүд найз нөхөд олдоогүй явж байсан. За гэхдээ энэ хүүд нэг бага цагийнхан сайхан хөөрхөн дурдтгал байдаг. Тэр нь юу юм бэхээр өөрийнх нь хөдөө амьдарч байхад нь зэрэгэлдээ айлынх нь одоо чинэлэг охин Ука гэдэг охиныг мөрөөдөж гүйцэтгэв. Тэр нь бол энэ охины тухай энэ хүүгийн тухайд өөрөөр хэлбэл эмэгтэй хүний гоо сайхныг бишрэх
мэдрэх анхны тийм мэдрэмж байсан. За нөгөөх нь мэдээж одоо эмэгтэй хүний гоо сайхныг бишрэх анхны мэдрэмж өөрийнх нь төрсөн ээжээс бий болсон юм байсан. За ингээд энэ хүү сүмд ирсэн. За сүмд ирээд энэ сүмтэй танилцж, дэрэгдээс нь харж, олон сайхан найз нөхөртэй болоогүй ч гэсэн олон үлдэнгийн гантайгаа хамт нэг багшийн шав болж амьдэрсэн. За ингээд энэ үед нэг инженерийн сургуулийн сонсогч ирсэн. За тэр нь хоолой дөрмийн одоо гоё утастай галзсан сайхан залуу. За тэр сүмд шавлын суудаг банд нэрийг анхаарлыг татсан ийм. За энэ инженерийн сургуулийн курсант хүү бол бас энэ хүүгийн тухайд бас нэг тийм гоо сайхны бахархал болж хувирсан. За ингээд энэ хүүхд яг удахгүй ингээд яваад өгсөн төр айлчиж ирсэн юм чинь. За энэ алтан сүм бол ухаанда эзэн буддизмын сүм ерөнхийдөө 1358-аас 1408 онд баригдсан ийм одоо зохицолбор барилга. Энэ Канкачу одоо Кето хотод байдаг ийм сүм. За ингээд аав нь одоо сүмийн гэрээтэй танилцуулаад аав нь одоо ядуучдын хөдөөгийн жижигхэн сүмийн эзэн лам байсан. За сүмийн энэ алтан сүмийн хамб энэ хүүг өөрийнхөө зардлаар увд сунар хоол хүнс сургалтын төлөө сүмдөө сургах болсон. За энэ хүүг бас тийм азтай сайхан тохиолдол байсан. Тэгээд аавтайгаа одоо анх удаага тэр алтан сүмтэй дэрэгдээс нь очиж танилцсан гоо сайхны бишээсэн нэг юм үйл явдлууд өнгөрч байгаа. За ингээд аав нь нэг их тийм хүүгээ энэ хамбад шавуурсныхаа дараа нэг удалгүй одоо аав нь уушгины хүнд өвчнөд байсан. За ингээд нас барсан. За ингэхдээ одоо аавыгаа оршуулгад очисон хүү. Гэхдээ очихдоо хүү бас нэг тийм гайхшил ч юм уу одоо нэг тийм бисопод төрсөн. Тухайлбал хөдөөгийн хамбад хөдөөгийн одоо жижиг сүмийн тэргүүн эзэн хүн хөдөөгийн гоо иргэдэд шүтлэгтнүүдэд үхэл амьдрал хоёрын заагийн тухай ойлгуулдаг, үхлийн тухай одоо айцтай огтхгүй байх тухай ярьж гэгэрүүлж байдаг ийм одоо лам хүн нас барсан явдалд хөдөөгийнхэнд бас нэг тийм сонин мэдрэмжийг төрүүлсэн. Өөрөөр хэлбэл нөгөө үхлээс айх хэрэггүй гэж үзэж байсан лам маань өөрөө үхэхээр нэг үхлийн үлгэр жишээд үзүүлж байгаа юм болов гэсэн тийм сэтгэлтэй аавыгаа одоо оршуулахад энэ хүн дотроо бодож зогссон. Ингээд аавыгаа оршуулад ирсэн. За аавыг нь нас барсны дараа хамб энэ хүүг тэр Иринза академийн харьяа сургуульд оруулсан. За Иринза гэдэг бол буддийн зэн буддизмын нэг чиглэл Японд илэрсэн. За тэгээд энэ академид сурна гэдэг бол бас нэр төрийн хэрэг ийм болсон. За энэ бол бас таны үе 1944 онд оны үе 40-од оны тухайлбал тэгээд энэ үеийн одоо тэр шашны сургуулийн сурагчид ч гэсэн өөрөөр хэлбэл цэргийн үйлдвэрт очиж ажилладаг. За тэр сүмд бол ерөнхийдөө хэдэн одоо өвгөн лам нар эсвэл одоо банд нар хоцорсон. За бусдын үгэд одоо цэргийн албанд татаад явцсан нэг иймэрхүү цаг үед энэ хүү тэр алтан сүмд ирж байгаа. За ингээд энэ хүү тийм үйдингийнхэн дотроос найз олж чадахгүй байсан нэг Цурикава гэдэг найзтай болсон. Тэр Цурикава гэдэг бол Японы Токио хотод суудаг одоо чинэлэг том хөрөнгөтэй лам хүний хүүхэд. За Цурикава одоо бусдаасаа тоож энэ ээрүү хүүтэйг тоож үерхсэн одоо цорын ганц банд болсон. За Цурикаваг энэ хүү одоо энэ жаал хүү ярьдаг. Энэ бол миний одоо ухаанда
намайг ертөнцийн үнэнтэй холбож байсан цорын ганцхан хүн. За Цүрикова тэр одоо амьдралынхаа олон эйтрээтэй асуудлыг нэг нүгүү ярилцдаг ийм хүн болсон. За би одоо Япон хэлээр ярихад ээлдэг боловч англи хэлээр ярихад ээлдэггүй. Харин энэ талаас нь Цүриковоос давуу байсан. За бусад бүх талаараа Цүрикова надаас давуу байсан юм а гэсэн ийм санааг өөрөөр хэлдэг. За ингээд Цүрикова гэлүүгээ яваад машины аварт нас барсан. За энэ нас барсныхаа дараа Цүриковогийн тухай энэ жаалхуу бодож байгаа. За намайг ертөнцтэй холбож байсан, ертөнцийн үнэнтэй холбож байсан цорын ганцхан хүн маань ингээд ертөнцөөс одоо холдлоо, алга боллоо. Ингэж бодоод сэтгэлийн готролд учирсан. За Цүриковоогоос асуудаг чи одоо ер нь амьдралдаа юу хүсэж мөрөөдсөн хүн бэ гэж жаалхуу асууад. За би ер нь амьдралдаа ямар нэгэн тийм юм хүсэж мөрөөддөг хүн биш ээ. Би мөрөөдлөөч хүслээч амьдрал болдгоороо болно гэсэн ийм өөрийнхөө философиг Цүрикова энэ өөрийнхөө найз жаалхуу бандит танилцуулж байсан. За ингээд ийм үйл явдал өрнөөд дайн дууссан. За дайн дууссан тухай одоо эзэн хаан зарилэгт гарын үсэг зурсан. За тэгтээ Япончууд одоо дайны хөл доког бөмбөгдөж удахгүй одоо тэр кетотыг бөмбөгдөх байх, алтан сүмийг бөмбөгдөх байх гэсэн тийм бодол санаа бас хүүтэрж байсан. За дайн дуусаад 1945 оны 8 сарын 15-ны одоо үед 15-ны өдөр тэргүү хамт өөрийнхөө шавнырыг цуглуулад баяр баясгалантай маягтай царайн гэрэлтсэн шавныртай одоо тийм сэтгэл хангалуун байдлаар одоо будаалга хийсэн. За энэ хүүгийн гайхшиг бас төрүүлсэн. Хүүгийн гайхшиг төрүүлсэн одоо дайн дууслаа гэж ингэж байгаа юм уу? Эсвэл одоо Америкчууд Японыг атомын бөмбөөр бөмбөгдөж байгаа юм болов уу? Бөмбөгдсөнийг баярлалтай тэмдэглэж байгаа юм болов уу гэсэн ийм санаа бас тэр хүүд давхар байсан баг. За ингээд энэ хүү өөрөөр хэлбэл тэргүү хамбын итгэлтэй шав болсон. За хүүд бас нэг тийм мөрөөдөл байгаа. Би одоо тэргүү хамбын итгэлтэй шав болж байгаа юм чинь. Ерөнхийдөө тэргүү хамбыг нас барахад би одоо 90 захтын бусад сургуулийнхаа төгсөөд ер нь энэ алтан сүмийн эзэн болох юм болов уу гэсэн бас тийм гордлог байсан. За ингээд энэ хүү нэг удаа ч ээлжилээд одоо тэр сүмийнхөө одоо харуул гардаг. Харуул гэж одоо юу юм бэхээр ухаандаа тэр гаднаас ирсэн улсуудад зөөлчилж сүмөө тайлбарладаг ийм хүний ийм одоо бандийн үүрэг ээлжиндээ гүйцэтгэж байсан. За энэ дайн дууснаас эхлээд энэ алтан сүмэд бол ухаандаа Японы одоо гой ганган Киминогоо дайны үеэр авдрандаа хадгалж байсан олон сайхан ганган эмэгтэйчүүд алтан сүмийг ирж үзэх болсон. За тэр үеэс эхлээд бас л одоо энэ хүүд өөрөөр хэлбэл эмэгтэй хүний гой сайхныг бишрэх ийм мэдрэмж бас шинээр төрж байсан. За ингээд нэг удаа сүмийн тэр тайлбарлагчаар ажиллаж байсан. За тэгсэн нэг Америкийн офицер их бүдүүн тарган биетэй офицер жип машинтай тахиж орж ирсэн. За ингээд би сүмийг үзээ надад тайлбарлав. За ингээд тэр машин дотроос нэг одоо ганган гişа хүүхэн гарч ирсэн цуг. За тэрэн согтуу. За ингээд тэр сүмийг үзэж яваад Америкийн нөгөө офицер нөгөө хүүхэнтэйгээ муудалцсан, гэрэлтсэн. За ингээд Америкийн тэр офицер нөгөө гişа хүүхнээ одоо дүлх гэж унагаад урдаас нь харж байсан гişа хүүхэн Америкийг нэг саалгадаад авсан. За эндээс Америк тэр офицер их уурж нөгөө тайлбарлагч бандиг чи энийн дээр дэвсгсэн. За ингээд дэвсэхгүй удсан шилнээс нь марж яваад албадаа дэвсүүлсэн. За энэ бандийн одоо нэр хүндийг их унагсан үйл явдал болсон. Гэхдээ хамбудын тухай яриагүй, харин 7 хоногийн дараа хамбудын тухай мэдэгдэж хамбаас нэхэмжлэг ирж хамбудаа чимээгүй хүн мөнгөний төлөөд явуулсан. За бусад бандэр нь энийг одоо нүдэрээ харж байсан учраас энэ хүүгээс нүүр уруулах одоо чи ийм хийлээ гэж Цүрикова хүртэл хэлж байсан ийм үйл явдал
болсон. За ингээд энэ хүү тэр Отонагийн их сургуулийн бэлтгэл ангид ирсэн. За бэлтгэл ангид өөрөөр хэлбэл Япон гятадхэл, ханс, ёс зүй, түүх ингээд англи хэл үздэг. За энэ сургууль ерөнхийдөө 79 хүүхэд сурч байсан. За эцэст нь байр эзлүүлэхэд манайхан одоо 79 дугаар байранд орсон. За их олон цагийн хичээл тасалсан 230 цагийн хичээл. За 600 орчим цагийн хичээл үзэхээс 260-ын тасалдсан. За тэглээс гэсэн энэ сургуулийн удирдлага энэ хүүг одоо тэр их сургуулийн эсэх тийм зөвшөөрөл өгсөн. За яагаад тэгж байгаагүй нэгдүгээр одоо энэ сургуулийн удирдлага надад илгэсэг дотно хандлаа. За хоёрдугаарт намайг одоо буддизмд өмнөч байсан учраас ингэсэн байхаа гэж бодсон. За энэ үед ерөнхийдөө Японд бас буддизмын нэр хүнд муудсан тийм үе аав Сүмийн хаан баяр энэ тухай ярьж байхад бас гүндлэгөөс нь сонссон ийм нэг үйл явдал болоод өнгөрч байгаа. За ингээд 1950 он гарсан. За 50 онд өөрөөр хэлбэл тэр нөгөө бэлтгэл сургуулаа төгсөөд тэр Отонгийн их сургуульд элсэх болсон. За энэ хоорондоо энэ хүү бас нэг хүнтэй танилцсан Гасиваги гэж ийм залуутай танилцсан. За тэр залуу бол бас л одоо бусдаа тоогддгүй. Тийм одоо хүн харахад инээд хөрмээр майкултэй ийм нөхөр тэгсэн үтгэн Гасиваги тэр отоор тэнэж олон янзын хүүхнүүдтэй холбогддог. За хүүхнүүдээс одоо бас Гасиваги мөнгө авч холбогддог. Ийм юмыг мөнхөн мэдээрээ харж ирсэн. Ийм үйл явдлууд болоод ингээд өнгөрч байгаа. За ингээд эцэст нь энэ хүү ер нь одоо энэ гоо сайхны бэлэгдэл болсон, насан туршийнхаа мөрөөдөл болсон алтан сүмээ шатаах нэг тийм чөтгөрийн бодол толгойд норж ирсэн. За ингээд бэлтгэлээ хийж байгаад хуурай сүрэл овоолж байгаад за тэр арынхаа хаалгаар ороод одоо хуурай сүрлээ асаагаад шатаасан. За шатаагаад ер нь би өөрөө одоо тэр оргил танким гэж байдаг одоо хамгийн их үзэсгэлэнтэй гоё бурхадтай танким тэр танкимдаа орж одоо амиа хорлыг гэсэн санаатай байсан. Гэсэн ч гэвгэтхэн одоо тэр амиа хорлыг гэсэн санаанаасаа бултаад одоо яагаад ч одоо тийм санаага өөрчилсөн юм ихгүй үрдэлж явсан күнцлийн тусал за утгаа чулуудаад гараад гүйсэн. За тэгээд ингээд ой тусч өөрөөр хэлбэл сүмүү шатж яхийг алсаа сараад бяцлагыг хийгээд ингээд суусан. За нэг ийм үйл явдалтай энэ ном байгаа. За би энэ номыг одоо уншаад өөрөөр хэлбэл энэ номын одоо философийн ойлгох ийм чармайлт гаргасан. За тэгээд оюутнууд бас энэ номыг яриад өгөхөөр ер нь яагаад алтан сүмээ шатаава гэсэн асуудал гарч ирдэг. За эндээс би одоо нэг дараах дүгнэлтүүдийг хийгээд байгаа. Нэгдүгээрт энэ жаалхуугийн одоо насан туршийн эрхэмлэл, насан туршийн дээд үнэлэмж, насан туршийн мөрөөдөл бол энэ алтан сүмийн гоо сайхныг бишрэх ийм мөрөөдөл байсан. За тэгээд өөрөө дэрэгдэн ирсэн, харсан тэр алтан сүмийн одоо хамбын шав болсон, суралцсан. За ингээд гоо сайхныг бишрэх үзэл нь кевэрэ байсан боловч за хидэн тохиолдлоос болоод энэ гоо сайхныг бишрч төгс төгөлдөр гоо сайхан гэдэг ер нь цаана юуг агуулж байдгийг гэдгийг ухаарах ийм ухаарлын төвшөнд хүрсэн. За энэ хидэн тохиолдол байгаа. Нэгдүгээр тухайда тэр одоо хүүхэд ах үзэхдээ мөрөөдөж байсан ОК гэдэг бүсгүй өөрийнх нь тэр одоо охин өөрийнх нь тоогоогүй харин одоо оргосон зэргүүдэд хоол зөөж байгаа цагдаад баригдсан нэг юм тохиолдол гарсан. Хоёрдугаарт нь ээж нь аавын одоо хүнд өвчтэй амьд ах үед нь байхад өөрийнхөө садангийн ган хүнтэй өөрөө хэлүүд явуулсан. Энэ нь одоо бас нэг тийм эмэгтэй хүний тэр эрхэмлэл гоо сайхны гутаас үйл явдал болсон. За дараа нь тэр эх орн дайны хөлс зүүдээд байхад
Япон юу Америк коцертэй зугаалаад явж байсан гişэ хүүхнийг хараад бас их гутарсан. За дараа нь энэ нөхөр өөрөө бас тэр Японы эмсийн отойгоо эмсийн хүрээлэнд очиж гişэ хүүхэнтэй уулзсан. Тэгээд тэр хүүхэнтэй уулзаад энэ юу бодсон гэ. Энэ үгээр олон ирчүүдийн замын уулзуур юм байна. Энэ хүн тухайд хайр сэтгэл гэж алга юм байна. Зүгээр биеийн таашаалыг тайлаад одоо мөнгө олдоггүй юм байна. Өөрөөр хэлбэл хүн гэдэг энэ ариун чанараа энэ өөрөөр хэлбэл эмсийн хүрээлэнгийн хүүхнүүд гээсэн байдгийн байна гэсэн ийм үдл бодолтой болцсон. За дараа нь тэр Гасивага гэж найз нь ухаанда хүүхнүүдээс мөнгө авч тэдэнтэй явуулдаг нь бас эмэгтэйчүүдийн одоо тэр нэрийг гутаасан. За ингээд дараа нь хамгийн одоо гол сайхны нэрийг гутаасан явуулвал тэр Алтан сүмийн эзэн хам гişэ хүүхнүүдтэй явуулдаг. За тэр гişэ хүүхнүүдтэй явуулж байгаад нь шавтайгаа таарлцсан. Энэ хүн бол ерөнхийдөө энэ гол сайхан гэдэг чинь хуурамч юм байна. Өөрөөр хэлбэл гол сайхан гэдэг бол бас хүний муу мухайг хамгаалж байдаг, хаацайлж байдаг ийм өнгөц юм байна. За эндээсээ ухаанда гол сайхныг үзэн ядах ийм үзэл одоо бий болсон. За тэгээд сүмөө шатаасан гэж ухаанда би ойлгож байгаа. За номын орчил бичсэн байлээ. Номын орчил юу гэж бичсэн байгаа гэхээр ухаанда энэ зохиолч хүн гол сайхангүйгээр амьдрахтыг боломжийг ирж айсан гэсэн тийм утгатай бичсэн байлээ. Би бол тэрнээс арай өөрөөр бас нэг ухаарах санаа байгаа. Нэгэнт одоо ертөнцид заяасан урд үеийнхний бүтээсэн тухайлбал тэр эмэгтэйчүүдийн одоо гол сайхны үйлэгд болсон эмэгтэйчүүдийн нэр хүнд эрхэмлэлийг хойдвынх нь гутаадаг. Тэр гол сайхны бэлэгдэл болсон Алтан сүмийн эзэн өөрөө тэр зэн бүддийнхаа сүмийн үзлээс урууж байгаа зэрэг нь өөрөөр хэлбэл ертөнцид байгаа гол сайхныг хүн өөрөө гутаадаг юм байна. Тийм учраас тэр хүнийг гутааж байгаа. Хүний гутаасан гол сайхныг эсвэл хүний муу мухайг хаацайлаад байгаа гол сайхныг эсвэл одоо тэрнээс зайлсхийх ёстой юм байна. Эсвэл түүнийг аврах ёстой юм байна гэсэн ийм үзэл энэ зохиолд байгаа гэж бодож байгаа. Достоевский өөрийнхөө бүтээлд хэлсэн байгаа. Өөрөөр хэлбэл ертөнц гол сайхныг аварна. За нөгөө талаас ертөнцид байгаа гол сайхныг хүн яаж аврах вэ гэдэг бол хоёр дахь том асуудал юм гэсэн санаа хэлсэн байна. За энэ би энэ гол сайхны тухай энэ зохиолчийн үзлийг ч гэдэг юм одоо өөрийнхөө бодол санааг та нартай хуваалцахад ийм хоёр талаас нь хэлэх санаа байгаа. Нэгдүгээр энэ гол сайхныг хүн яаж аврах юм? Эсвэл одоо тэр хүний муу чанарыг хаацайлаад байгаа, хамгаалаад байгаа тэр гол сайхны цаанаас үннийг яаж олж ярих юм бэ гэсэн санаа байгаа гэж би ойлгож байгаа. За хоёрдугаарт нь одоо ямар дүгнэлт хийж болох юм бэ гэвэл энэ хүний бага наснаасаа итгэж үнэмшсэн итгэл үнэмшил ертөнцийг үзэх үзэл төлөвшил амьдралынхаа тодорхой хугацаанд одоо хугарах тэр төлөвшил алдрах явдал бол хүнийг өөрөөр хэлбэл тэр хуучин үзэл бодлоо үзэн ядахд хүрдэг ийм санаа руу хүнийг оруулдаг юм байна шүү. Ийм сэтгэл санааны алдрал бий болгодог юм байна гэсэн ийм санааг үлийн зохиолоос уншиж байгаа. За 2-3 дахь дүгнэлт бол ухаанда хүнд өөрийнхөө сэтгэлийн нууц, сэтгэл доторхоо хуваалцдаг тийм сайн найз, үнэн найз гэдэг бол амьдралд их олон тохиолддог юм байна. Хэрвээ тэр найз нөхөр тохиолдох юм бол тэр хүнд хамгийн үнэтэй эрхэм хүн байдаг юм байна. Тухайлбал энэ жаал хүүгийн тухайд одоо Цүрикова байсан. За би жаал хүүгээд нэлээд хэллээ энэ зохиол төгсгөд ирнэ 21 настай болж байгаа залуу шүү дээ. 21 настай болж байгаа залуу. Тэгээд тэр Цүрикова гадсан явдал бол энэ одоо сүмийн бандиг сэтгэлийн гутралд оруулсан. За тэгээд энэ гутралынхаа цаанаас юу болж харж байгаа вэ гэхээр зэн буддизмынхаа үзлээ энэ ертөнцид байгаа үннийг л би
олж харах хэрэгтэй юм байна. Энэ үннийг олж харахад намайг энэ хуурамч өнгөц хоо сайхан бас төрөлдүүлээд байна шүү гэсэн санааг нь гэлчглаа гэж ингэж бодож байгаа. За өөр нэг дүгнэлтүүл төрөөнийхээ одоо давтсан шинжтэй өөрөөр хэлбэл энэ гоо сайхан гэдэг бол хүний мөн чанарыг илэрхийлэхийн зэрэгцээгээр, хүний хүсэл мөрөөдлийг илэрхийлэхийн зэрэгцээгээр, амьдралыг чимгэлж байхын зэрэгцээгээр бас нөгөө талаасаа түүний жинхэнэ мөн чанарыг ойлгохгүй бол үннийг хүнээс нуудаг юм байна шүү гэсэн санааг хэлж байгаа юм чи ойлгож байгаа. За этний грекийн философч Платон ч гэсэн бас энэ тухай өөрийнхөө гоо сайхны үзэл дурдсан байдгийг та бүхэн мэдж байгаа. За ингээд энэ удаагийнхаа номын ярилцлагыг төгсгий. За та нартай баярлалаа.